За сайн байцгаана уу. Өнөөдрийнхээ бичлэгээр хэдүүлээ. Одоо даймондын хэлбэртэй энзимл урдлын шугамыг хэрхэн яаж ашиглах талаар үзье. За тэгээд дээрэс нь хэрэг танд энэ шугам байхгүй тохиолдолд энгийн аргаар зөвхөн одоо юм шулуун зөмл урдлын шугам ашиглаад хэрхэн даймонд хийх вэ гэдгийг бас энэ бичлэгээрээ үздэцгээе. За тэгээд бичлэг эхлэхээс өмнө та нар одоо анх удаа үзэж байгаа хүмүүс байвал одоо subscribe тавьж дэмжгээ бити мартаарай. За тэгээд эхэлцгээе. За ингээд шугамаа эндээ ингээд маш олон төрлийн хэмжээсээр ашиглаж болдог. Давуугаа одоо хэмжихтэй маш сайн тэгшин хэмтэй нь үү бас үгүй нь үү гэдгийг анхнаасаа сайн шалгаж юм эхлэх бол нэг далийн авчвал зөмөл урдл чинь аягүй хурдан хэмжээ алдна. За одоо энийг жишээ нь яаж за эхлээд бол ингээд харж чад ингээд ингэж таарах юм байна. За яг ингэж таарах юм байна. За ингээд л яг даймонд мань гараад ирэх юм байна. Тэгээ энэ яах вэ гэхээр энэ аягүй олон хэмжээсүүд байгаа шүү дээ. Ингээд авч. Тэгээ энэгээрээ л ингээд томсгоол ингээд жижигсгээл явах юм байна. Тэгээд яг градус нь бол 45 градус гэж байна. За одоо бүр жижигнэр хийж үзье. Юмнийгээ одоо хэдүүлээ 1.5-аар таарад өгөх нэ. За ингээд таарж гад. За ингээд дээрээсөө л ийм л ах. Ийм амархан юм. За ингээд том жижиг одоо ийм даймондуудыг ингээд энэ шугамыг ашиглаад хийж болох юм байна. Гэхдээ энэ шугам байхгүй болвол бас энэ шулуун шугам ашиглаад хэдүүлээ одоо даймонд хийж сурах. За тэгээ шугамгүй хүмүүс маань одоо ийм шугам олдохгүй байна гэдэг хүмүүс бүр болохгүй бол одоо ийм нэг Монголд ийм төмөр шугамнууд байдаг шүү дээ. Эний арт талд угаасаа инчнийх нь инч гэдэг хэмжээс байгаа. За одоо хэдүүлээ даймонда хийж үзье. Бид нэр тийм цулгаа даавах хэрэг болно. За цулгаа юм цагаан за ямар ч өнгөж болно дөө. Над би бол ихвчлэн одоо хээгээ тодруулахын тулд ийм цагаан даваа ашигладаг. Цагаан даван дээр одоо бүхэл өнгөнүүд гоё тодорч харагддаг учраас. За тэгээд биднэрт 3 инч. Ингээд 1 2 3 багаз. За 3 инчээр за дээр нь бурт нь биднэрт 6 инч хэрэг болно. За яг ийм болохоор хараа 3 инч 6 инч. Эндээс 2 ширхэг хэрэг болно заяа. За яг даймонд хийх өнгө болохоор би юм хөх өнгө байгаа юм байна. Арай тод харагдах байх гээд 3 инч дэн баг арай өрхгүй мө за цаарай. За тэгээд биднэрт 6-аар 2 штэ. Бар хүрчих юм байна. Оо яг хүрх юм байна. За ингээд 2. Эндээс 2. За тэгээд биднэрт дахиад нэг одоо даймондын маань голд бас хөрөнгө хэрэг болно. За энэ хөхөөс маань арай бүтэг нэг юм үүс боллоо. За эндээс болохоор 1.5-аар 1.5. За эндээс болохоор 4 хэрэг болно. 1 2 3 4. За ингээд даймонд хийхэд бэлэн болж байна. Одоо яах вэ гэхээр эднийга яг одоо голоор нь диагоналдуулаад энэ өнцгөөс энэ өнцөг хүртэл бүгдийг одоо энэ тэгш өнцгтүүдэд хуваачин гэсэн үг ингээд. За цагааныгаа мөн алхаагүй. За одоо яах вэ гэхээр энэ хоёрыгоо ингэж тавьж агаад ингээд шулуунаар ойж өгнө гэсэн үг. За ингээд л ойд байна. За ийм болно гэсэн үг байхгүй юу? За ингээд ойсон зүйлүүдээ эндүүд нь ингээд гүн өнгө тал руу ингээд эндүүд чинь гэсэн үг. За ингээд эндүүдчээд энэ чинь нэг юм хошуу гарсан байгаа шүү дээ. Энэ
энэ эдрийнийхөө тэгээд яг тэгшлээд гоё тайраад өгчих болно. Одоо жишээ нь ингээд за тэгээ ингээд гараад ирж байгаа сте. За бүгднгийн тэгнэсэн үг шүү дээ. За одоо тэгээ яах вэ гэхээр 1.5 инчтэй дөрвөлжин байгаа шүү дээ. Энийг хэдүүлээ. Ингээд нуглаад өгчих дундуур зураас үсгэж байгаа. За үүнийг хэдүүлээ. Энд бүгдийг ойж өгнө гэсэн үг. Ингэж ойж өгөх байхгүй юу? Бүх одоо энэ гурвалжингуудтай яг адилхан хийнэ гэсэн үг шүү дээ. За би харуул идэхгүй бол зарим наалахгүй ч магадгүй. За энийг бас юм. Тийм ээ. За дараагийнх нь одоо эн чинь бас ингэж байрш. Энэ diamond маань ерөөсөө ингээд ерөнхийдөө биетэй болчихж байгаа байхгүй юу? Өнгийн ингэж хавсарч тавьж байгаа шүү дээ. За ингээд ойно. Энэ зураас үсгэх нь болохоор ойхот нь амар харагдана гэж ингэж зураас үсгэж байгаа байхгүй юу? Тэгшхэн ойгдно. За ингээд бүгдийг ингээд оёд өгнө. За ингээд бүгднийг ойцсон. Одоо яах вэ гэвэл бүгднийх нь энэ ойсныгаа голоор нь цусна гэсэн үг. Одоо нэг энэ шүү дээ. За энэ саяхан сүлд ойсон дөрвөлжингийнхаа ойдлоос илүүгээр ойдлынхаа хажуугаар гэсэн үг. Ойдлтыг нь болохгүй шүү дээ. Энэ ойдл маань энэ явж байна. Ойдлоо ингээ илүү ингээ хайчилж байгаа. Юу тусаж авч байгаа байхгүй юу? Бүгднийхийг нь. Бүгд яг адилхан. За одоо ингээд нөгөө голдоо ойсон дөрвөлжингөө эргүүлээд эндүүдэд өгчих. Тэгэхээр нөгөө нэг тусаж авсан маань нөхөгдчихөж байгаа юм. За ингээд бүгд нь яг адилхан. Гэт голд нь би ингээд зүгээр нэг дөрвөлт одоо diamond биш бас голдоо юм нэг хээ давхар гаргаж өгч байгаа байхгүй юу энэ чинь. За одоо ингээд харцгаа хэдүүлээ. Бидний сая одоо хийж сурсан юм маань ямар харагдах нь вэ? За ингээд ийм diamond гараад ирж байгаа зү. За одоо энийг хэдүүлээ ингээд шулуун оёод эндүүдэд л энэ маань нэг бүтэн хиймэн гараад ирж байгаа байхгүй юу? За ингээд ойцсон. Хараа ийм гоё болчих шүү дээ. Одоо энийгаа ингээд л эндүүд чинь хаглаад дундуур нь ойсныхоо голоор одоо ойдлоо хаглаад л эндүүдчих байхгүй. Тэгвэл арай товоохгүй. Ингээ өнөөдрийн маань танарт заасан одоо diamond маань энгийн ийм шулуун зүүн урлын шугам ашиглаад ийм амархнаар хийж болох нь. Энэний маань хэмжээ болохоор шүү дээ 10.5 инч өндөр нь. За өргөн нь болохоор 5 инч. Тэгэхээр нэлээд өргөн том diamond болчихж байгаа байхгүй юу? За ингээд өнөөдрийнхөө энэ хийсэн diamond-оо та хэд чамаагүй хувлаад дэрний уут, хүнжиллийн одоо уут за өөрөө гэдгийг гоё өөрийнхөө бүтээл бинийг ингээд шингээгээд оруулах боломжтой. За тэгээ өнөөдрийнхөө бичлэгтэй хамт байсан маш их баярлалаа. Subscribe дарж одоо миний сургалтын YouTube хуудсыг дэмжиж бити мартаарай. За тэгээ дараагийнхаа бичлэгээр бас нэг өөр юм хөм блог хийж сурцгаая. За үнийг ашиглахаа бити мартаарай. Мөн асуух зүйл байвал доор комент бас бичгээ битгий мартаарай.